би бас үг хэлье асуулт байхгүй. За би зарим нэгэн тоо болон сонгогчдийнхаа үгсийг л дайх гэсэн юм. За Монгол улсын нийт хүн амын нийт сонгогчдийн 51% нэмэгдээчүүд 2020 оны эрдэнэ төлөөлөгч хурлын сонгуульд саналаа өгсөн сонгогчдийн 55.9% нь 2016 онд 2021 онд ерөнхийлөгч сонгуульд саналаа өгсөн сонгогчдийн 54.9% эмэгтэйчүүд байна. За өчтөр нийгмийн болгоом байнгын хороон дээр бид нар бас Монгол улсын олон талт олон улсын гэрээ гэрээний хорооны зөвлөмжийн хэрэгжилтийн тайланд ба хэлцсэн. За энэ тайланд Монгол улс эмэгтэйчүүдийг алгачлахын эсрэг хорооны зөвлөмжийн хэрэгжилтэн дээр ямар байдлаар ажилласан бэ? Ямар зөвлөмжийг өгсөн бэ? Бидний цааш юу анхаарах ёстой бэ гэдэг ийм чиглэлийг өгсө танилцуулсан. Эмэгтэйчүүдийг үндэсний болон орон нутгийн түвшинд шийдвэр гаргах албан тушаалд эрэгтэй хүмүүстэй адил тэгш байдлаар томилох, сургалт гендерийн мэдрэмжтэй ажилд зуучлах, төр зүрийн тусгай арга хэмжээ авах зэрэг зорилт арга хэмжээг ав. Шийдвэр гаргахад эмэгтэйчүүдийн эрэг тэгш оролцоотой байхын ач холбогдлын талаар нийгэмд сурталчлах үйл ажиллагааг идэвхтэй явуулаа гэдэг ийм зөвлөмжийг мөн өгсөн байна. Сая дорч хамт гишүүн хэллээ, үг хэлсэн гишүүд маань бүгдээ хэллээ. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа одоо намын бүхэл төлөөлөл за тэр дундаа эмэгтэйчүүд нэгдэн улсын хурал дах эмэгтэйчүүдийн квотын асуудлыг бас эрчимтэйгээр ярилцаж нийгэмд нөлөөлөх нөлөөллийн ажлыг идэвхтэй хийж байгаа. Би өөрийн сонгогдсон 27-р тойргоос ирсэн сонгогчдийнхөө бас саналыг энэ бас уламжилмаар байна. Сонгон хайрхан дүүргийн 28-р тойргийн сонгогч гэсэн байна. Ган хуйгийн энэ биш. 27-р тойргийн сонгогч маш хотын өнөр чулуун Шархуугийн гал бадрах Бөөв Баатрын үлзий хүү Шидвэр Баатар гэд энэ эмгтээчүүд бас саналаа хийсэн байна. Эмгтээчүүдийн манлайллын сүлжээнээс за Монголын социал демократ Монголын эмгтээчүүдийн холбооны бүхэл гишүүд нийгмийн арш Монголын эмгтээчүүдийн холбоонд байсан одоо байгаа эмгтээчүүд Ахмад парламентын эмгтээ гишүүд бүгдээрээ энэ квотын асуудлыг дэмжиж үг хэлж өөрсдийнхөө үзүүлэлтийг илэрхийлээрэ гэдэг үүргийг бидэнд өгсөн учраас бид үг хэлж байгаа. Өнөөдөр дэлхийн 140 гаруй улс орон улс төрийн намын тухай хуулиндаа эмэгтэйчүүдийн квотыг тогтоож өгсөн байдаг. Энэ бол дэлхийн жишг гэдгийг бас онцгойлон хэлий. Төрөн бас их хурлын дарга хэлсэн үгэндээ доктор Тогжийн зорилтын 5 дахь зорилтыг биелүүлэхийн тулд бид тодорхой хэмжээний алхам хийнэ гэдэгт бас итгэлтэй байна. Эмэгтэйчүүд Монголын улс төрд орж ирснээрээ Монголын парламент би энэ үндэсний гал голомт хөдөлгөөний мөнхөөгөө хэлсэн үгийг онцолж хэлэх гэж байгаа юм. Эмэгтэйчүүд Монголын улс төрд орж ирснээрээ Монголын парламент хүнийг хөгжлийн төв тавьсан нийгмийн том хөтөлбөр болох шийдвэр гаргах боломжийг нээж өгнө хэмээн хэлсэн байгаа. Би яагаад энэ хүмүүсийн хэлсэн үгийг дамжуулаад байна вэ гээл энэ парламент сууж байгаа хитэн эмэгтэйчүүд өөрсдийн эрхийн тухай яриагвэ. Монголын парламент энэ удаад ирээдүйн тухай, ирээдүйн хүний хөгжлийн тухай, охид эмэгтэйчүүдийнхээ эрүүл аюулгүй оршин тамирх тэр боломжийг нээж өгөх, бүхэл боломжийг ханх энэ алхмыг зоригтойгоор хийгээсэй гэдэг энэ хүсэлтийн дагуу хэлж байгаа. Утсан дээр маш олон мессеж ирж байгаа. Би ганц мессежийг танилцуулъя. 8602057. Эмэгтэйчүүдийн 40% код 11 хувилбарыг дэмжиж өгнө үү? Иргэн солонгоо гэсэн ийм мессежүүд маш ихээр ирж байгаа. Ер нь бол Монгол улс олон улсын хүмүүс үлээсэн үүрэг, нэгдэн орсон конвенц энэ бүхнийхээ хэрэгжлийг хангахын тулд үүргээ биелүүлэхийн тулд энэ кодын асуулыг дэмжинэ. Намын одоо эмэгтэйчүүд маш ихээр асууж байна. Яг 40% 40-оос уу 30-аас уу гэдэг асууж байна. Төслийн 4-р зүйлийн 20-оос гэсэнийг 40-оос гэсэнийг нэр дэвшиж байгаа нийт нэр дэвшлийн 20-оос доошгүй гэсэнийг нэр дэвшүүлэгд 2024 оны ээлж сонгуулиар нийт нэр дэвшлийн 30-аас доошгүй хувь нь 2028 оны ээлж сонгуулиар 40-оос доошгүй гэж өөрчлөх санал төрийн байгуултын байнгын хороноос орж ирсэн байна. Юу тааш бид ирээдүйнхээ төлөө Окей, л пруучны 10 жин гэшүү.